Зя сайн бацгаана уу. Тэгэхээр би их сургуультай болохоор дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн олон орны сурагчтай хамт байдаг байсан. Тэгээд тэднээс зөндөө олон юм суралцсан. Бас тэд нартай төрөл бүрээ өрсөлдөн. Тэгээд яагаад тэгэхээр би Монгол улсынхаа нэрийг гаргаж байгаа болохоор олон юм чаддаг байх юмсан гэж боддог байсан. Өмнө 10 жилдээ янз бүрийн юмнууд сурчихгүй яваа. Тэгсэн бол ингээд монголчууд ийм ч юм чаддаг, чи тийм ч юм чаддаг юм байлээ гэж ярих байхаа гэж ер нь айгүйх боддог байсан. Тэгээд ойрын хугацаанд болохоор ер нь бол ном сумыг айгүй сайн судалж байгаа. Тэгээд ном сум нь болохоор монгол хүмүүсийн салшгүй нэг өв соёлын нэг монгол хүн морьтой. Тэгээд ном сумтай байхдаа ер нь бол дэлхийг эзлээд явж исэн маш хүчрхэг орн. Тэгээд бидний хамгийн том салшгүй өв соёлын нэг яалтчгүй ном сум мөн. Тэгээд би өөрөө сургалт ер нь гаргая гэж бодож байгаа. Гэхдээ үнэгүй. Гэхдээ одоогоор болохоор талбай олдохгүй байгаа. Яагаад тэгэхээр би үнэгүй сургалт явуулах гэж байгаа болохоор бас үнэгүй талбай надад хэрэгтэй. Тэгээд тэрийгээ болохоор олчингуудаа би дүүнартаа тийм үнэгүй сургалт анхан шатны боломжоор тэгээд би бас тийм өндөр түвшний одоо тамирчин одоо харваач бол биш. Гэхдээ боломжоор заагаад явна гэж бодож байгаа. Яг гэжсэн ном сумны хувьд болохоор хятадаас авсан тэгээд сургалтын номнууд байгаа. Сумны хувьд болох юм бол манай наадам дээр харавдгаас арай өөр. Энэ одоо үзүүр нь болохоор төмөр. Энэ болохоор тэгэхээр аюултай гэсэн үг. Их бие нь болохоор хуванцар байгаад байгаа. Тэгээд ийм үдтэй. Үдний хувьд болохоор 3 үдтэй байгаа. Гэхдээ ер нь ихэвчлэн 3 л үдтэй байдаг юм байлээ. 2 бас 4 бас байдаг юм байлээ. Гэхдээ тэд нар нэх сайн хурдан нисдэггүй юм байлээ. 3 үдтэй байхаар салхийг арай сайн зүсч өгдөг юм байлээ. Тэгээд тийм болохоор ихэвчлэн ер нь 3 үдтэй байдаг юм байлээ. За тэгээд энэ болохоор сум одоо ном дээр ингээд тогтоодог, утсан дээр тогтоодог энэ арийн бүхсний ар байгаа. Сумны бүкс байгаа. Тэгээд номны хувьд болохоор бас ийм сургалтын ном. Тэгээд 45 паунд. Энэ нэг жоохон өөр юм нь болохоор хятадууд ингээд энэ одоо барьдаг хэсэг нь болохоор одоо үхрийн арьс байгаа. Тэгээд энийг ингээд харваад ахаар урагдчихдээ юм байлаа. Тэгэхээр тэгж урагдуулахгүй тулд дээрээ ийм хатуу юм хийцэн. Энүүгээрээ сум нь гардаг. Тэгээд анхаарах хамгийн ихний юм нь болохоор бид нар ингээд харвахтаа болохоор харваагүй байхдаа ингээд хүмүүс рүү ингээд хамаагүй сумаа ингэж өөдөөс нь ингэж харуулж болохгүй. Татаагүйсэн ч гэсэн энэ болохоор хориотой. Тэгэхээр та бүхэн энийг анхаараарай. Тэгээд зогсолтын хувьд болохоор за одоо тэнд байлаа гэхэд одоо миний мөр яг ингэж өөдөөс нь харна. Тэгээд их бие маань болохоор бие маань одоо цээж яг урд хэсэг маань болохоор өөр одоо энэ хажууд руугаа ингэж харж хажуунаасаа ингэж өнцөгдөж байна. Тэгээд зогсолтын хувьд болохоор уртлын хөл болохоор яг энэ зүүн тал руугаа ингэж хараад нөгөө хойдлын маань хөл болохоор одоо яг урагшаага ингэж харж байх юм. Тэгээд сумыг болохоор Европ хүмүүс болохоор дандаа ийм зүүн талаараа гаргадаг юм байлээ. Сумаа солиход айгүй хурдан сольдог. Тэгээд энэ 3 хурууныхаа завсраар хийчдэг. 7 уур хуруу, тэгээд дээдлээ 7 уур хуруу, тэгээд дунд хуруу, ядам хуруу нь болохоор доороо. Тэгээд сумныхаа дээгүр доогуур гаргаж ирээд эндээсээ татна. Эндээсээ татлаа. За. Тэгээд мөрөө хавчихгүй. Тэгээд сайн дийлгэж өгөө татна. Тэгээд ингэснээрээ илүү хурдан ингээд сумаа сольж болдго юм байлаа онцлогтой. Монгол харваа нь болохоор ер нь угаасаа байн баруун талаараа сум нь гарч ирдэг. Тэгээд дээр үед болохоор ер нь бол сумаа хийхдээ болохоор яг ийм тэгшгэн юм уу эсвэл бөхсөн жоохон дэшээ яж болно. Хит доошоогоо байгаадах юм бол гарахтаа энэ хурууны энэ арьсыг урчдаг юм байлээ. Тэгээд эрхийн хуруу болохоор манай өвөг дээдс маань болохоор морин дээр харахтаа одоо эрхийн хуруу нь болохоор сумныхаа доогуур тэгээд цаатлаар нь болохоор 7 уур хуруу нь болохоор утасныхаа цаагуур энэ утасныхаа цаагуур эрхийн хурууны хумсан дээр ингэж дарна. Энэ нь болохоор энэ хоёр нь юугаараа өөр вэ гэхээр одоо эрхийн хуруугаараа ингэж татаад авсан ийм сум болохоор морин дээр харахад унахгүй. Айгуу сайн. Харин одоо Европ хүмүүсийн болохоор баруун зүүн талаараа гаргаж байгаа нь болохоор сум нь ингээд хажууд чигээ ингэж хөдлөөд идэг юм байлаа. Одоо хийчингүүтээ морин дээр байх юм бол тэгэхээр энэ болохоор бас нэг онцлог байгаа л да. Морин дээр байх юм бол ингээд байх болно. Харин ойрын үед болохоор одоо манай морин харваа бидний наадам дээр харавдаг нь болохоор одоо бас яг ингэж харавдаг юм байлаа. Тэгээд морин харваа болохоор арай хурдан солихын тулд сумаа хурдан солихын тулд одоо арай өөр харавдаг юм байлаа. Европын харваатай жоохон төстэй. Доотлын дунд хуруу одоо ядам хуруу хоёр нь болохоор сумныхаа доогуур дөнгүүтээ энэ 7 уур хуруу нь болохоор сумаа дарж сумныхаа бүхсийг ингээд дарж байна. Тэгээд эндээсээ
хоошоогоо татлаа. Тэгээд татангуудаа ирүүн дээрээ авчирна. Одоо энэ утсаа ирүүн дээрээ авчирна. Тэгээд энэ сумныхаа бөксийг бас энэ арьсан дээрээ ингэж авчирж болно. Яагаад гэхээр бидний энэ уламжлалт ном болохоор ингээд онивчлах одоо ингээд юм байхгүй. Одоо Олимпиад ордог ном сумны юмнууд болохоор бүгдээр ингээ онивчилж болдог. Тэнгүүт энэ болохоор тэгж онивчлах боломжгүй болохоор өөрийнхөө биеийн дээр ингээд одоо яг роп чиг ингээд байнга татаад нэг газар авчирж явах юм бол тэгээд ер нь бол хаана онохоо ер нь мэддэг болчдөг. Тэгэхээр байнгын өдөр болгон харах хэрэгтэй. Ингээд маш урт хугацаанд харавж иж тэгж иж ер нь бол сайн болно. Тэгээд морд харав болохоор ер нь ингэж татдаг юм байлаа. Тэгээд сумаа хурдан сольж болно. За эхний хилчээл нэг иймэрхүү байлаа. Тэгэхээр би та бүхэндээ хойштоо бас ер нь сурсан юмнуудаа заагаад явах болно. Баярлалаа.